Улсын хурлын хил мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс улсын хурлаас батлагдсан гарсан хуулиудыг сурталчлан таниулах зорилгоор хуулийн толь нэвтрүүлгийг үзэгч та бүхэнд хүргэдэг үлээ. Энэ удаагийн дугаараараа бид улсын хурлын 2017 оны хаврын ээлжид чуулганаар батлагдсан залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийг танилцуулахаар бэлтгэлээ. Монгол Улсын хүн ам 2015 оны жилийн эцсийн байдлаар 3,57,800 болж өссөн бөгөөд нийт хүн амын 35.5%-ийг 15-аас 34 насны залуус эзэлж байгаа нь дэлхийн бусад улсын хүн амын насны бүтцтэй харьцуулахад харьцангуй залуу бүтцтэй улс гэж тооцогдож байна. Монгол улсад төрөөс залуучуудыг дэмжих хөгжүүлэх чиглэлээр 1998-аас 2005 онд залуучуудын үндэсний хөтөлбөр, 2006-аас 2015 онд өсвөр үе залуучуудын хөгжлийг дэмжих үндэсний хөтөлбөрийг баталж тус хэрэгжүүлсэн. Нийгмийн хөгжилд оролцох залуучуудын оролцоо, эрх үүргийг тодорхойлох, төрөөс залуучуудад үзүүлэх дэмжлэг, залуучуудын хөгжлийг дэмжих төрийн байгууллагын үйл ажиллагааны эрх зүйн үндсийг бүрдүүлэх асуудлыг хуулиар зохицуулах шаардлагатай тулгарсан байна. За дээрх хэрэгцээ шаардлагыг үндэслэн залуучуудад чиглэсэн эрх зүйн орчин бий болгох, залуучуудын нийгмийн амьдралд идэвхтэй оролцож, улс орныхон хөгжилд хувь нэмрээ оруулах боломжийг нэмэгдүүлэх зорилгоор улсын хурал анхудаа залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн төслийг боловсруулж 2016 оны 12 дугаар сарын 28-ны өдөр улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд номтой 2 улсын хурлын дарга инх болдод өргөн мэдүүлсэн. 7 бүлэг 24 зүйлтэй уг хуулийн төсөл улсын хурлын хаврын ээлжид чуулганы 2017 оны 5 дугаар сарын 18-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар гишүүдийн 76.1% саналаар батлагдсан юм. За хуулийг 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөнө. 800-ны тэртээгээс нүүдэлж нарт тэнгэрийн дор түүхээрэн гайхуулж наран зүг тэмүүлсэн хөсөгтөн монголчууд бүгдээрээ хуулиа дэвтцгээе. Сүүлийн жилүүдэд дэлхийн нийтээр нийгмийн амьдралд оролцох залуучуудын оролцоог нэмэгдүүлж, нийгмийн хөгжилд хувь нэмрээ оруулах идэвхтэй иргэн болгон төлөвшүүлэх талаар онцгой анхаарч байна. Манай улсын хувьд хүн ам зүйн цонх үе нээгдсэн өнөө үед улс төр, нийгэм, эдийн засгийн шийдвэр гаргах үйл явцад ирээдүйн хөгжлийг тодорхойлогч залуучуудын дуу хоолой, оролцоог хангах үүднээс залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийг боловсруулж батлууллаа гэж ажлын хэсгийн гишүүд онцолж байгаа юм а. Манай улсын хувьд бол яг одоо 5 хүн тутмын нэг нь бол 24 нас нэг одоо залуучууд байна. Дээрээс нь одоо 35.5% нь бол 15-аас 34 насныхаа одоо хүн амын бүтцүүд эзэлж байгаа. Тэгэхээр яг энэ бүлэг хэсгийг анхаарахгүй бол бид нар одоо магадгүй 10 жилийн дараа гэхэд насны бүтцийн хувьд бол нэлээд хөгшрөлтийн одоо бас зохилох орон болох магадaltaй байна. Тэгэхээр яг одоо анхаарах шаардлагатай бүлэг хэсгээ авч үзээд яг энэ бүлэг хэсгийн тодорхой төрлийн харилцааг нь зохицуулахаар бас энэ хуулийг бол анх санаачилсан. Тэгээ судалгаанаас харж байхад өнөөдөр манай залуучуудын дийлэнх нь юу хүсэж байна гэдээ үзэхэд судалгаан дээр бараг 44-45% нь орон сууц үнэхээр хэцүү нийгмийн баталгаа чухал байна. Залуу гэр бүл залуучуудад гэж хэлжсэн бол одоо 27.3% нь хөдөлмөр эрхлэлт, 18% нь чанаргүй боловсролын асуудал бидний өмнө тулгарч байгаа хамгийн эмзэг асуудал байна гэж судалгаан дээр харагдчихсан. Тэгээ бид нар бас энэ боловсрол хуулийг хэлэлцүүлгийн явцад яг энэ асуудал дээр бас их тулгуурлаж хандсан байна. Ер нь залуу хүний хөгжил гэж юу хэлэх юм? Тэрний хөгжлийг нь яаж дэмжих юм? За энэ залуу хүн хөгжснөөрөө нийгэмдээ улс орондоо ямар оролцоотой байх юм бэ гэдгийг энэ эрх үүргийг тодорхойлох чиглэлээр гол одоо зорилгоор энэ хуулийг санаачил хүмүүс одоо санаачил баталсан юм байна. Залуучуудын төрөөс төр өөрөө залуучуудын хөгжүүлэх үүрэгтэй учраас өөрийнхөө үүргийг яг ямар чиглэлээр илүү яах вэ гэд илүү хүний эрхэд суурьсан юм хандлагаар бас гарсан шинэ дэвшилтэд арга барилтай гэдэг юм да тий хууль асан гэж бид нар үзэж байгаа. Төрөөс залуучуудын хөгжлийг дэмжих үйл ажиллагааг дараах үндсэн 5 чиглэлээр зохион байгуулах юм байна. Мөн энэ хуулийн хамгийн дэвшилттэй тал нь залуучуудын амьдралдаа баримтлах зарчим, ёс суртахууны хэм хэмжээг хуулинд нарийн тусгасан явдал юм а. Залуучуудын хөгжил гэдэг маань өөрөө юу вэ гэдгийг бас хууль тодорхойлж өгснөөрөө бас онцлогтой. Тэгэхээр яг залуучдын хөгжил гэж бид нар юуг үзэж байгаа юм бэ гэхээр тэр одоо 15-аас 34 насны залуучуудыг бол одоо насны хүмүүсийг бид нар залуучууд гэж үзнэ гэж хуулинд бол заасан байгаа. Тэгэхээр 15-аас 34 насны залуу хүмүүст маш олон шилжилтийн үе тохиолдог. Энэ үедээ өөрийг одоо бэрхшээлийг даван туулж гараад яг саяны энэ 5 чиглэл буюу хувь хүний хувьд бие бэлдрийн сэтгэл санаа, оюун санаа, одоо нийгмийн хувьд, эрүүл мэндийн хувьд залуу хүмүүс маань
өөрийгөө одоо энэ авж явах амьдралаа цааш нь авж явах тийм чадвартай болсон байх тий. Тэр чадвартай болох том үйл явцыг тэр процессыг бид нар залуучуудын хөгжил гэж үзэж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр утгаараа энэ том өргөн хүрээнд залуучуудыг бол хөгжлийг дэмжих ёстой юмаа гэдэг утгаараа энэ үндсэн 5 чиглэлийг авч залуучуудын хөгжлийг одоо дэмжнэ гэж авч үзсэн байгаа. Залуучуудын эрхэмлэх зүйл. Залуучууд нийгмийн хөгжил бүтээн байгуулалтад оролцохдоо дараах зүйлсийг эрхэмлэнэ. Их оронч үзлийг эрхэмлэж, ёс заншил, өв уламжлалаа дээдлэх, эрүүл чадварлаг бүтээлч, ёс зүйтэй боловсралтай, соёлтой иргэн болж төлөвшөх, өөрийгөө хөгжүүлэх, нийтэд тусдаа сайн дурын ажилд манлайлан оролцох, гамшигаас хамгаалах үйл ажиллагаанд оролцох, амьдрах ухааны болон санхүүгийн мэдлэг чадвар эзэмшиж, сахилах баттай байх, хэвлэл мэдээллийн болон цахим орчинд бусдыг гутаанд оромжлохгүй байх. Яхаа аргагүй нийгмийн хөгжил нөгөө нэг нийгмээс нөгөө нийгэм рүү шилжих энэ шилжилтийн үед залуучуудынхаа хөгжил боловсрол энийг манайх орхигдуулснаас болоод тэр залуучуудын дунд яс суртахууны асуудал гэдэг хүмүүсийн яриад байдаг тэр шүүмжилдэг энэ юмнууд бол гарч ирсэн. Тэгэхээр яхаа аргагүй энийг бол залуучууд эрхэмлэх зүйл гэж оруулж өгснөөр бас айгүй давуу талтай анх эхлээд хуулийн төсөлтөөр бол энэ чинь эрх үүрэг гэж орж ирсэн. Гэхдээ залуучууд бол энэ эрх үүрэг гэхээсээ илүү бид нар эрхэмлэх ёстой тий. Өөрсдөө энийг хүн ухамсарлах юм бол илүү одоо бүр үүрэг гэж хөөсөө илүү ухамсарлуул энэ илүү одоо залуу хүн энийг биелүүлдэг олно гэсэн утгаар бас энд эрхэмлэх зүйл гэж оруулж өгсөн. Энийг ажлын хэсэг бас ялангуяа хуульд санаачлагч залуучуудын энэ саналыг хүлээж авсныг нь би айгүй сайн зүйл болсон гэж үзэж байгаа юм. Түүнчлэн ерөнхий боловсролын сургуулийн хичээлийн хөтөлбөрт хувийн хөгжлийг дэмжих, амьдрах ухааны чадварыг эзэмшүүлэх бие даасан хичээлийн хөтөлбөрийг ч тусгасан байна. Ерөнхий боловсролын болон ихтэй сургууль, коллеж, мэрэгжлийн боловсрол, сургалтын байгууллага, насан туршийн боловсролын төв, багш бэлтгэх, мэрэгшүүлэх сургалтын хөтөлбөрт хувийн хөгжлийг дэмжих, амьдрах ухааны чадварыг эзэмшүүлэх хичээлийн агуулгыг тусгах, залуучуудад зориулсан хувийн хөгжлийг дэмжих, амьдрах ухааны чадварыг эзэмшүүлэх сургалт зохион байгуулахыг дэмжих. Түүх, соёлоо мэддэг, их оронч үзэлтэй, бие дааж амьдрах чадвартай, хариуцлагатай иргэн болж төлөвшөхөд чиглэсэн амьдрах ухааны чадварыг эзэмшүүлэх хөтөлбөрийн дагуу цэргийн мэрэгжил олох сургалтад 18-аас 27 насны залуучуудыг хамруулах. Залуучуудын гэр бүл төлөвлөлт, залуу гэр бүлийн тогтвортой байдал, гэр бүлийн гишүүдийн эерэг харилцаа уламжлалт, зан заншлын тухай утга зохиол, уран сайхны бүтээлийг дэмжих. Залуучуудын хөгжлийг дэмжсэн хөтөлбөрийг хэвлэл мэдээллийн байгууллагын нийтлэл, нэвтрүүлгийн агуулга хөтөлбөрт тусгах гэх мэт залуучуудыг өөрийгөө нээн хөгжүүлэх чиглэлд тусгаалan анхаарах бодлогыг тусгаж өгсөн нь онцлог хэмээн ажлын эсхийн гишүүд үзэж байна. Гэх мэтчлэн залуучуудыг өөрийгөө нээн хөгжүүлэх чиглэлд тусгаалan анхаарах бодлогыг тусгаж өгсөн нь онцлог хэмээн ажлын эсхийн гишүүд үзэж байна. Монгол улсын иргэн бий, иргэн таач бас Монгол төрөө хүндэтгэж хуулиад эдэлж амьдарцгаая. Өмнө нь бол одоо насан туршийн боловсролыг олгох, за зөв Монгол хүүхдийг төлөвшүүлэх гэдэг юм уу, засгийн газрын боловсролын асуудал эрхэлж байгаа төрийн захиргааны төв байгууллага өөрсдийнх нь одоо тушаа шийдвэрээр хөтөлбөрөд хэрэгждэг байсан. Үүнийг нь бид нар албан ёсоор хуульчилж өгч байгаа. Хувь хүний хөгжлийг дэмжих, амьдрах ухааны чадвар сургах энэ хөтөлбөрийг энэ боловсролын асуудал эрхсэн төрийн захиргааны төв байгууллага өөрсдөө хөтөлбөрөөр боловсруулад, батлаад ингээд бүх одоо тун сургуулиудад энэ хичээлийг орох хэрэгтэй. Нэгсэндээ ер нь бол мэдлэг чадвар, хандлага гэдэг гурван одоо цогцсыг одоо үнэлэх энэ одоо үнэлэмж бол бас энэ дунд боловсролын түвшинд, бага боловсролын түвшинд, дээд боловсролын түвшинд ч гэсэн тутмаг байгаа. Тэгэхээр энэ гурван чадварыг одоо оюутан суралцагчд олгох нь их чухал юм байна. Нэгсэндээ хүмүүжил төлөвшлийг нийгэмд одоо хүн бие хүн болно яаж төлөвшөх үү гэдэг чиглэл рүү буюу яг амьдрал дээр гараад одоо нийгмийн харилцаанд оролцдог, ажил төрөл олоод хийчдэг, хүнтэй зөв харилцаж гэдэг юм уу яг амьдрах ухааны чадвар сурах асуудал бол академик сургалтаас илүү өндөр түвшинд тавигдаад байна. Тийм учраас энэ сургалтын хөтөлбөрийг бүр одоо яг ямар байгууллага хариуцлагын тодорхой болгож өгөөд ингээд дунд сургуулиуд энэ хичээлийн хөтөлбөрийг сургалтынхаа одоо хөтөлбөр тавиад өгчөөр энэ кредит цагтаа болчихно. Та албан ёсоор аттестатн дээр нь гэдэг юм уу ихтэй сургуулиудын хувьд бол диплом дээр ингээд бичигтэй явж байгаа. Одоо сайн муу хүн гэхээсээ илүү тий хариуцлагатай, нийгмийн амьдралд оролцдог, оролцоотой, тий идэвхтэй өөрийн болоод бусдын өмнө гэр бүлийнхээ өмнө цаашид эн чинь тий тэрийг авч явах тийм чадвартай болж чадах, тэрийг давж туулах тэр чадварыг л амьдрах ухааны чадвар гэж хэлээд байгаа гэсэн. Тэнд одоо тэр хувь хүний хөгжил
тий асуудлыг шийдвэрлэж чаддаг, тий аливаа асуудлын өмнө зөв гарцыг олж чаддаг. За тэгээд тэр одоо нарийн ярих юм бол өөрөө чи ярьж байгаа тэр сошиал дээр байгаа мэдээлэл дүн шинжилгээ хийж чаддаг, тий мэдээлэл юм уу хувь хүний үзэл бодлыг ялгамж дүн шинжилгээ хийж чаддаг гэдэг айгүй өргөн утгаар нь яриул амьдрах ухааны чадвар бол өөр айгүй өргөн асуудал. Дээрээс нь бид нэр залуу хүн бол нийгмийн одоо оролцоо өндөртэй байх хэрэгтэй. Тэгэхээр нийгмийн оролцохын тулд тэр хүн өөрөө өөрийнхөө хариуцлагатай, ёс зүйтэй төлөвшсөн ийм зөв хандлагатай байлгатай тал дээр нь бас нэлээд их анхаарсан. За энэ дотор одоо бие бэлтгэлийн хувьд эрүүл зэрэг байх хэрэгтэй гэдэг тал дээрээс нь одоо бүх эрэгтэйчүүд маань зэрэгт явдаг тийм ээ. За түүнээс гадна эмэгтэйчүүдийг 27 хүртэх насны эмэгтэйчүүдийг сайн дураараа одоо цэргийн алба хаахыг хамрагдаж болно гэсэн ийм заалтууд бол бас орж ирсэн байж байгаа. Түүнчлэн хөдөлмөрийн зах зээлийн өнөөгийн байдалд хийсэн дүн шинжилгээнд үндслэн залуучуудын хөдөлмөр эрхлэх ур чадварыг дээшлүүлэх, бизнес эрхлэх боломжийг бүрдүүлэх, бүтээмж өндөртэй ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэсэн цогц үйлчилгээ, арга хэмжээ, ажлын байр бий болох талаарх төр хувийн хвшлийн байгууллагын түншлэлийг дэмжих тусгайлсан зохицуулалт энэ хуулинд оржээ. Хүн болгонд дээд сургуулиа төгсчөөд өнөөдөр ажлын байранд шууд очиж чадахгүй байгаа. Тийм учраас хуулийн одоо гол зорилт маань юу вэ гэхээр суралцчих явцдаа магадгүй нэг аж ахуйн нэгжлэр одоо мэргэжлэрээ дадлаг хийсэн бол эргээд төгсгөлт нь тэр аж ахуйн нэгж байгууллага тухайн оюутныг гэрээлж авч ажилтнаараа шууд үргэлжлүүлээд ажилуулах ийм одоо бололцоог нь ер нь өндөр хөгжилтэй улс орнуудад бол энэ маш сайн туршигдсан туршлага байдаг. Тийм учраас өнөөдөр дээд сургуультай арай гэж 4 жил төлбөрөө төлж сурчаад диплом аваад гарангуутаа ажлын байргүйгээд гудамжинд ажилгүй явна гэдэг бол залуу хүнд бол маш том одоо хохирол бас маш том одоо сэтгэл санааны готрол авчирдаг. Тийм учраас өнөөдөр оюутан байхаас эхлүүлээд ажлын байртайгаа уялдаад явах тэгээд сонирхож байгаа ажлын байрандаа дадлага хийгээд түүн дээрээ эргээд одоо сургуулаа төгсөнгүүтээ очих ийм одоо эхлэлийг энэ хууль батлагдсанараа нийгэмд бий болгоно. За тэгэхээр нийгэмд маань юу байдаг вэ гэхээр өнөөдөр Монгол улсын одоо улс төрийн одоо хүрээнд хөдөлмөр тий эрхлэлтийг дэмжих бодлогыг нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн яам маань аваа явж байгаа. Нөгөө талаас ажил олгогч эзэдийн холбоо, үйлдвэрчний эвлэн ингээд хөдөлмөрийн 3 талт гэрээний байгууллагыг энэ асуудал дээр бид нар нэлээд одоо бас түлхүү хамтарч ажиллах ийм одоо санаачлагыг бас хийх юм зүйтэй гэж ингэж үзэж байгаа. Ялангуяа нөгөө стартап гэдэг гарааны бизнес те залуучууд маань өөрсдөө ажлын байртай болох те санал санаачлагыг дэмжих гэсэн энэ талын заалт аягүй сайн орж өгсөн. Өөрөөр хэлбэл энэ залуучдын юун дээр мөн хөдөлмөр эрхлэлтийн биржийг дэмжих те залуучууд өөрсдөө юутай болохоос гадна төр өөрөө залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөдөлмөр эрхлэлтийн биржүүд байгуулах тэрэн дээр болохоор бусад хувийн байгууллагуудтай хамтарч те залуучуудынхаа энэ хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх гэдэг тал дээр ажиллах гэсэн юм айгу амьдралд айгу ойрхон хэрэгжиж болох үз. Тэгээд үр дүн гарахаар тийм заалтууд бас орж өгсөн байна. Нийт залуучуудын 80-90% баг хүүтэй хямд өртөг бүхий орон сууцтай болох асуудлыг хүндэтгэв. Тэгвэл залуу гэр бүлийг орон сууцжуулах хөтөлбөрийг залуучуудын болон барилга бот байгуулалтын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага хамтран хэрэгжүүлэх үүргийг хүлээжээ. Орлоготой нийцсэн уян хатуунд төлбөрийн нөхцлөөр орон сууц худалдаж авах, түрээслэх, зорилтод бүлгийн залуучууд, залуу гэр бүлийг орон сууцжуулах хөтөлбөрийг залуучуудын болон барилга бот байгуулалтын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага хамтран хэрэгжүүлнэ. Дөнгөж сургуулийн байрнаас гарсан дөнгөж гэр бий болсон залуучуудын хувьд бол өөрийн орон сууцтай болоход төр дэмжлэг үзүүлнэ гэдэг бол айгүй том ойлголт. Тэр тусмаа бодлогоороо дэмжих гэх тий. Тэгээ яг энэ орон сууцны асуудлыг хариуцдаг төрийн байгууллага болох барилга хот байгуулалтын яам энэ байгууллагуудыг өөрсдөө энд албажуулаад үүргэжүүлээд энийг одоо хамтарч хэрэгжүүлэх энэ тал дээр одоо тусдаа өөрсдөө хөтөлбөр боловсруулад ажиллаа гэдэг ийм тий үүргэжүүлсэн айгүй том бас чухал заалт бас энэ хуулийн дээр орсон байна. Энэ бол одоо засгийн газрын үүрэг. Тэгэхээр бид бол ажлын хэсэг байгуулагдаад их хурал дээр ажилласан. Одоо бид юу гэхтэй бол энэ хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих хэрэгтэй. Тэгээ энийг хэрэгжүүлэхийн төлөө бид ажиллана. Тийм учраас бид нар бас түрээсээ орон сууцаар залуучуудыг эхлээ хангаж өгөх, тэнд амьдарч байгаад бололцоотой болоод өөрийнхөө орон сууцыг худалдаж авах тэр бололцоог нь бас бий болгоё. Одоо би ямар нэгэн орон сууцны урьдчилгаагаа төлөөд өөрийн гэсэн байртай болох боломжтой болоо гэсэн үедээ түрээсийнхээ орон сууцыг өгөөд дараагийн одоо ипотекийн зээлд хамрагдах ийм одоо бас үе шаттай бодлого хэрэгжүүлэх бүрэн боломжтой.
Бидний амьдралын салшгүй нэг хэсэг бол урлаг, нийгмийн амьдралын чухал хэсэг бол хууль. Бүгдээрээ урлагаан дэмжиж хуулийн дээдлцгээе. Залуусын хувьд эрүүл мэндийн чанартай үйлчлэгээ хүртэх нь юунаас чухал хэмээн дуу нэгтээ илтгэв. Тэгвэл залуучуудыг хорт зуршил, өвчлөлөөс урьдчилан сэргийлэх, эрүүл дадал, хэвшилтэй иргэн болж төлөвшүүлэхэд дараах байдлаар дэмжих юм байна. Ихтэйд сургууль, коллеж, мэрэгжлийн боловсролын байгууллагын суралцагчийг харьяал харгалзахгүй эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд хамруулах ажлыг эрүүл мэнд, боловсрол, нийгмийн хамгааллын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага хамтран зохион байгуулах. Ихтэйд сургууль, коллеж, мэрэгжлийн боловсрол, сургалтын байгууллага нь оюутан суралцагчийг эрүүл мэндийн даатгалд хамруулах. Өсвөр үед залуучуудад ээлтэй эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэх, захим эрүүл мэндийн үйлчилгээг нэвтрүүлэх, залуучуудад гэр бүл төлөвлөлт, бэлгийн болон нөхөн өрчхүйн эрүүл мэндийн мэдлэг, зан үйлийг төлөвшүүлэхэд чиглэсэн сургалт, нөлөөллийн үйл ажиллагааг боловсрол, эрүүл мэнд болон залуучуудын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага хамтран зохион байгуулах. Эрүүл мэндийн үзлэгт хамрагдаг байх, өөрийнхөө эрүүл мэндэд анхаардаг байх. Тэр хуучин бол тэгэл ер нь 10 жилийн сургуулиас нөхцөлөл байнга ариун цэврийн үзлэгт оруулаад яваад идэг зүйлүүд бол одоо ингээд бас нэлээд орхигдсон байгаа учраас энэ залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн яг эрүүл мэндтэй холбоотой тэр хэсэг дээр нь энийг бол тодорхой бас тусгаж өгсөн байгаа. Ялангуяа эрүүл мэндийн даатгалд өөрсдөө сайн дураараа хамрагдаг, тэрийг үүрэг гэж үздэг байх. Энэ нь өөр айгүй олон асуудал да. Мөн ялангуяа нөгөө залуучууд маань өөр айгүй шилжилт хөдөлгөөний ихтэй байдаг залуучууд. Тэгээд өөр газар шилжин суурж байгаа оюутан болж одоо оюутан сургууль сурж байгаа оюутнуудын хувьд бол нөгөө эрүүл мэндийн даатгалаараа шилжин суурж байгаа төр оршин сууж байгаа газараа очиод эрүүл мэндийн одоо үйлчилгээ авахд бол айгүй асуудалтай байдаг байсан. Яг заавал өөрийнхөө нөгөө юутай бүртгэлтэй харьяалын газар гэдэг байсан. Тэгэхээр энэ дээр бол харьяал харгалзахгүйгээр оюутан залуучууд шилжин суурж байгаа залуучууд эрүүл мэндийн үйлчилгээнд хамрагдана гэдэг заалт бол бас айгүй залуучуудын одоо сэтгэлд одоо их таалагдж байгаа хүрсэн байхаа гэж би бодож байна. Энэ нөхөн өрчхийн асуудал, нөхөн өрчхийн эрүүл мэндийн одоо боловсролыг эзэмших энэ талын мэдлэг дадлах чадварыг бий болох тал дээр байгаа энэ заалт бол бас энд орж өгсөн. Улс орны баялаг бол залуучууд гэж дэлхийн улс орнууд тунхаглаж, тэднийг хөгжүүлэх, бизнес эрхлэхэд нь тодорхой санхүүгийн тусалцаа үзүүлдэг нийтлэг жишээ хэдийнэ тогтсон. Тэгвэл манай улс ч энэ жишгийг дагаж залуучуудын хөгжлийг дэмжих санг байгуулахар болжээ. Энэ залуучуудын хөгжлийг дэмжих сан ч юм уу, ямар нэгэн төсөв мөнгөтэй байгуулагдахгүйгээр энэ залуучдын асуудал шийдэгдэхгүй. Тийм учраас залуучдын хөгжлийг дэмжих санг байгуулъя. За энийг бүлэг болгож авч үзье гэдэг. Одоо бол 18 оны 1 сарын 1-ээс хэрэгжих хууль. Тэгэхээр 18 оны төсөв дээр энэ одоо сангийн мөнгө төгрөг төвлөрөөд эхлэх ёстой. Бид нар энэ засгийн газрын тусгай сангийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг одоо бас хөдөлмөр нийгэм хамгааллын яам буюу засгийн газар өөрсдөө өргөн барих бах 18 оны өмнө. За тэгээ энэ тусгай сангийн хуульд бол бидний энд оруулсан зохицуулт нь юу вэ гэхээр онцгой албан татрын 1.5% гэхээр 1 тэрбум орчим төгрөг энэ санд бүр хоримтлагдана. Энэ тэрбум төгрөгийг бид ерөөсөө юу руу зарах хэрэгтэй юм бэхээр залуучдын хөгжлийг дэмжих төвүүд гэдэг орон нутгуудад байгуулагдах энэ төвүүд дээрээ сангийн мөнгөийг хуваарлаад тэгээд эндээсээ бол нөгөө гарааны бизнесүүд одоо хүсэлтэд илэрхийлэх юм бол нөгөө тоног төхөөрөмжөөр хангадаг эсвэл одоо баг хүүтэд зээл олгодог ч гэдэг юм уу ийм хэлбэрүүдээр бас энэ бизнес эрхлэгч нарыгаа дэмжих. Нэгсэндээ ажлын байр бий болгож байвал тэр залуучдыг дэмжих ажлуудыг ялангуяа стартап компаниуд бол сүүлийн үед их өргөжж байгаа учраас энэ компаниудыгаа дэмжиж орон нутгийн түвшинд бас лист гаргая. Одоо шилдэг гарааны бизнесийн компаниудыгаа зарладаг. Тэгээ их орон худалдаа авалт буюу одоо орон нутгийн түвшинд хийж байгаа одоо магадгүй нэг үйлдвэрлэл эрхэлж байгаа юм бол тэр үйлдвэрлэл эрхэлж байгаа бүтээгдэхүүнүүдийг орон нутагт нь авдаг баягаар төсөв мөнгөө эргээд бас одоо нөхөх ийм болцоонуудыг бий болгохоор энэ хөгжлийг дэмжих сан төвтэйг хуульд бол яг ингэж оруулж өгсөн. Хуулийн 5 үндсэн чиглэл байгаа шүү дээ. Тэгэхээр бодвол залуучдын хөгжлийн сан бол энэ 5 үндсэн чиглэлээр залуучдын хөгжлийг дэмжих тийм төсөв мөнгийг одоо хуримтлуулна гэсэн ойлголт. Тэгэхээр өөрөлдөл энэ дэмжих гэдэг маань зүгээр нэг тунхагийн биш, илүү яг өөрийгөө энэ хуулиар заасан энэ заалтууд эдрийгээ хэрэгжүүлэх тийм боломжийг нь хөрөн мөнгийг бий болгосон заалтууд яхааргүй залуучдын хөгжлийн санд. Венинг конвенцэд нэгдсэн орны уран бүтээлч иргэний хувьд
Монгол үндэсний язгуур урлагийг дэлхийн урлагтай хослуулан уран бүтээлээ туурхтаа зохиогчийн эрх болон түүнд хамаарах эрхийн тухай хуулийн хэрэгжилтэнд анхааран ажилладаг. Иргэнээ хүндэлж хуулиа дээдэлцгээе. Залуучууд чөлөө цагаа зөв болгосон өнгөрүүлэх, өөрт хэрэгцээд мэдээллийг олж авах чиглэлд нөлөөдлийн ажил маш тутмаг байдаг. Энэ ч үднээсээ залуучуудыг үүргээ ухамсарлах, хөгжил дэвшил рүү тэмүүлэх сэдлийг нь төрүүлэх, мэдээлэл, нэвтрүүлэг бэлтгэн түгээх хүрээнд олон нийтийн радио телевизийн тухай хуульд нэмэлт өөрчлөлтийг оруулжээ. Нөгөө талаараа бол энэ хуульд үндэсний олон нийтийн радио телевизийн хуулинд өөрчлөлт орж байгаа. Үндэсний олон нийтийн радио телевиз бол тодорхой квот тогтоогоод залуучуудын хандсан хөтөлбөр гэр бүл төлөвлөлтөнд эерэг нөлөөлөх хөтөлбөрүүдийг уран сайхны хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх ёстой квот тогтооё. Энэ бол яахын аргагүй чухал байгаа. Өөрөлд олон нийт залуучууд өөрсдөө улс орны хүн амын 3.1-ээс илүү байгаа энэ залуучууд бол яах аргагүй тэдэрт зориулсан нэвтрүүлгүүд хэрэгтэй тий тодорхой нэвтрүүлгүүд түрүүний түрүүний ярьдаг бидний ярьдаг ёс суртахууны хувьд тий залуучуудын хөгжлийг дэмжсэн тэр талын мэдээллүүд айгүй чухал байгаа залуучуудад түүнээс гадна нийгэмд хувь нэмрээ оруулж байгаа маш олон сайн дурын ажил хийж байгаа амьдралаа айгүй мундаг авч явж байгаа сайн бизнес хийж байгаа тий бусдтай үлгэр дуурайл болохоор тийм залуучууд маш их байдаг. Тэгэхээр тэдгээр залуучуудын талаарх мэдээллийг бас олон нийтэд болоод бусад залуучуудад нь түгээх тэдний үлгэр дуурайл болох асуудал бол яахын аргагүй айгүй чухал байгаа. Дээрээс нь хэрвээ гэр бүл төлөвлөлтийн чиглэлээр залуучуудад хандсан эерэг ойлголт өгж байгаа уран сайхны нэвтрүүлэг кино бүгд соёлын үйлчилгээнүүдийг хэрвээ зохиогоод найруулад ингээд хандах юм бол үүнийг нь залуучуудын асуудал эрхэлж байгаа энэ төрлийн захиргааны төв байгууллагын зүгээс дэмждэг нөгөө нэг сангийн мөнгө төгрөгөөрөө дэмжих санхүүжилт үүсэх асуудлыг хуульчлагдаад өгч байгаа учраас энэний дараа бол бас олон залуучууд хандсан гэр бүл төлөвлөлтийг зөв хийх талаар олон сайн уран бүтээлүүд гарах байх гэж бодож байгаа. Дээрээс нь бид нар харилцаа холбооны зохицуулах хороо гэж байгуулав. Засгийн газрын дэргэдэг энэ агентлаг өөрөө бусад хэвлэл мэдээллийн байгууллагууд нөгөө кабелийн сувгууд ч гэдэг юм уу бусад радионууд ч гэдэг юм уу FM радионууд энэ байгууллагууд бас код тогтоож байгаа. Залуучуудад хандсан тодорхой контент үйлдвэрлэх шаардлагатай. Залуучуудын хөгжлийг дэмжих тухай хууль хэрэгжиж эхэлснээр дараах зарчмын өөрчлөлтүүд гарна гэж ажлын хэсгийн гишүүд үзэж байна. Залуучуудын асуудлаар гардаг статистик тоо баримтууд мэдээллүүд өөр айгүй бодиттой гарч эхэлнэ. Яг залуучууд маань өөрөөр хэлбэл яг хүн амын хэдэн хувийнхээс өөр цаашид бидэрт бага мэдээлэл байгаа байхгүй юу. Тэгэхээр яг залуучуудын асуудлыг бас яаж авч үзэх вэ гэдэг дээр мэдээж энэ айгүй зөв тоо баримтууд айгүй том дараагийн ажил хийх том суурь болдог. Тэгэхээр нэгдүгürt энэ өөрөө бас айгүй чухал байгаа. Хоёрдугаарт нь бол энд залуучуудын оролцоог ялангуяа шийдвэр гаргах түвшинд залуучуудын оролцоог дэмжинэ. Залуучууд өөрсдийнх нь асуудлаар гарч байгаа аливаа шийдвэрт залуучууд яг өөрсдөө хэрэгжүүлэх төлөвлөх энэ хэсэгт нь шийдвэр гаргахад нь оролцсон гэдгийг энэ бас хуулиар айгүй баталж өгсөн. Тийм болохоор залуучуудын маань оролцоо хуучин байдаг шиг нэр төдий байхаасаа илүү эдгээр маань өөрсдөө бид нар яг энэ асуудалд оролцох ёстой гэдгийг бол хуульчилж өгснөөрөө энэ тал дээр бол бас айгүй давуу тал бас. Органик хууль амьдрал дээр биелэлээ олох боломжтой хууль. Зүгээр нэг цагаан дээр хараад бичигдсэн олон хуулиуд байна. Гэхдээ энэ бол яг амьдралын харилцааг зохицуулж байгаа гэдэг утгаараа маш бодиттой хууль. Ялангуяа манай насны бүтцийн хувьд өнөөдөр энэ хуулийг батлан гаргаж байгаа нь ирээдүйд залуучуудын идэх оролцоог нэмэгдүүлэх цаашдаа бас хүн амын өсөлттэй ч гэсэн шууд холбоотой ийм хуулиа гэж ойлгож байна. Хууль маань өөрөө бусад хуулиудтай бас тодорхой уялдаатай байж байгаа. Тухайлах юм бол хуулиуд түүнээс гадна манайд хэрэгжиж байгаа үндэсний хөтөлбөртэй уялдаатай байна. Тухайлбал хэлэх юм бол энэ орлоготой хувьд ингэж үндэсний хөтөлбөр батлагдсан. Залуучуудын ер нь энэ хөдөлмөрийг дэмжих сан нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн яам дээр хийж байгаа үйл ажиллагаанууд боловсрол соёл шинжилгээ спортын яам манай аж ахуйн нэгж байгууллагууд ажил олгогчид аль альнийх нь л өөрийн оролцоог тодорхой хэмжээгээр зааж өгсөн ийм хууль. Энэ бол хэрэгжүүлэх ёстой бид нар энэ оролцогч талуудын идэх оролцоо нас хамаарна. Бүхэл түвшинд залуучуудын талаар ажилладаг бас төрийн байгууллагын ажилтнууд, төрийн байгууллагын үүрэгтэй болж байгаа гэдэг нь тэдний талаар тодорхой ажлууд хийгдэж эхэлнэ гэсэн үг. Нөгөө талаасаа залуучууд маань өөрсдийнхөө асуудлыг хэнд хандах вэ гэдэг хүнтэй эзэнтэй болж байгаа. Бас тэд нар маань төрийг шаардах биднэрт ийм шаардлагатай гэдгээ барих бас нэг ийм жанжин шугам гэдэг юм уу барих эрх зүйн үндэс орчин бий болж байгаа гэдэг нь өөр айгүй чухал.
Зөвхөн яг миний хувьд бол би залуучуудын хөгжлийн асуудлаар ажилладаг төрийн бус байгууллагын хүн. Тэгэхээр энэ тал дээр бол биднэрт бас төртэй ингээ хамтраад ажиллах айгүй боломж эрх зүйн орчин бол бүрдчихэж байгаа гэсэн үг. Улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн өргөдөг хуулийн толь нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн талаар дэлгэрэнгүй мэдээллийг хүргэлээ. Бидний бэлтгэсэн нэвтрүүлэг үүгээр өндөрлөж байна. Анхаарлаа хандуулан үзсэн үзэгч танд баярлалаа.